Албан ёсны зохион байгуулагч Asian Future, албан ёсны түнш Beauty Queen, хамтран зохион байгуулагч Шилмил Загур MNC телевиз үзүүлж байна. Miss World Mongolia 2015. Зорилго тэмүүлэлт өөрийн амьдрал хамгийн сайн. Дэлхийн Miss 2015-д Монгол улсаа төлөөлөн оролцох үндэсний оролцогчийг шалгуулах телевизийн реалити шоу 6-р сарын 26-наас эхлэн өдөр бүр 20 цаг 30 минутаас MNC телевизээр.